Залуусаа камертаа хамтлагийн төрсөн өдрийн дүүг хамтдаа дуулж D2 брендинг 9 насны төрсөн өдөрт бидэг барьцгаая. Би дуулъя. Би ч бас дуулъя. Би ч гэсэн дуулъя. Би ч бас дуулмаар байна. Би ч бас бичлэгээ хэлгээ. Залуусаа D2 бренд та бүхний оролцоотойгоор камертаа хамтлагийн төрсөн өдрийн дүүг хамтдаа клипжүүлэх гэж байна. Дуу өөрсдийн сэтгэлд оруулан дуулж төрсчүүлсэн бичлэгээ илгээгээрэй. Шилдэг дууны бичлэгийг 1 сая төгрөг хүлээж байна. Дахин давтагдашгүй дуулт клипийг хамтдаа бүтээцгээе.